Энийг үзээ. Энэ влог энийг үзсэн маань ач үзэг байгаа. Анхны влог Mongolia eSport Awards 2025. Ace шүү дээ. Мажорын одоо Vitality-тэй тоглосон Ace хийх яг тэр мэдрэмж дараа нь ямар байсан бэ? Эсвэл сэтгэлийг хамсдаас сонсцгоё. Тэр жамаа явах шүү. Баярлалаа. Ингийн лидер хийхийн давуу тал болон сул тал гэж байдаг уу? Zaging of the year 2025. Монголцийнхан бас энэ ирсэн байгаа дамжуулаад саруул маань эмзгийн одоогоо уулзаж ярьсан би маш их хүсэж байна. Ерөнхий ивент гэж. Яг одоо паркинг төв зэг дээр байна. Төв зэг ч юм уу аль зэг чинь ямар ч гэсэн нэг юм дээр байна. Тэгэнгүүтээ бид нарыг одоо хаашаа орох гэж байгааг харцгаая. Дагаад ороорой. Оны шилдэг стример, оны шилдэг тоглогч плеертэй ерөөсөө 2025 онд ерөөсөө шилдгийн шалруулах ийм гоё аварцыг зохион байгуулж байна. Mongolian Games eSports Awards. Энд миний краш ирсэн байгаа. За би барьяач. Ер нь та дагаах юм уу? Чи дагаах юм уу? За ерөнхийдөө нэг иймэрхүү юм болж байна. Энд чинь мангар олон хүмүүс байна. Дээрээс нь маш их чанга хөгжин байгаа болохоор битүүрийн яриа бас чанга сайн сонсогдохгүй байж магадгүй. Тэнгүүд одоо энэ чинь манай Мё ярилцлага өгж байгааг харж байгаа. Стример өнгөрсөн жилийн Streamer of the Year. Би бас нэг кадрт орчих ингээд Streamer of the Year-тэй. За тэгэнгүүтээ та бүгд ингээд харах юм бол энэ жил болсон оны шилдэг үйл явдлууд энэ жил болсон биш юм байна. Ерөнхийн ингээд онд болсон ингээд оны шилдэг Mongolian Games eSport-ийн түүхэн мөчүүдийн зураг байгаа харагдаж байна. За энийг дараа нь манай зураглаач дараа нь та нар зургийг аваад харуулчих бах. За тэгээ бүгдээрээ тийшээ харах юм бол Mongolian eSport Award 2025 гэсэн том самбарыг харж байгаа. За энэ самбар дээр болохоор ерөнхийдөө саруулж дээр сая зураг даруулсан мангар олон хүмүүстэй зураг даруулж ярилцлага хийсэн. Дээрээс нь би нэлээд хурдтай ярьж байгаа нь бас энэ хөгжимтэй жоо холбоотой шүү. Энэ бас дээрээс нь зөвхөн геймер гэхээс илүүтэй бас стримерүүд те eSport-тай холбоотой гоё стрим хийдэг бүх гоё залуучууд цугласан байлээ. Харж гэнэ үү? Ирхэн мөндөд үзэгчтэй. За уух юм яах вэ? Чи нөгөө охин харуулдаг гэдэг шиг уух юм харуулдаг. Энэ хардаа бүр өөлгийн ишгэх зай. Бүх зэрэгтэй алга. За яриа өгөх боломжтой юу? За бид нар нөгөө level up-аас явж байгаа байхгүй юу? За тэгээд level up-аас бид нар одоо ингээд шахасаа Mongolian eSport Award 2025 дээрсэн сэтгэлийг нь асууж байгаа. Гоё наа. Гоё наа. Эго гоё наа. Бид гоё хүмүүс харах гад гоё наа. Анх удаа олж штэ тий. Анх удаа олж байгаа болохоор тий айго гоё юм зохион байгуулж байгаа маань цоон байгуулж байгаа хүмүүст баярлалаа баяр хүргэе. Би бол одоо Spurs-ыг бол бүр багаасаа үзэж өссөн юм байхгүй юу? Тэнгүүд та хоёрын Dota тоглолтыг мэднэ. Би тоглодог, манай цогтой тоглодог. Цогтой тоглодог. Тэгээ би болохоор Counter тоглодог. За Counter тоглодог. Тэгвэл түрүүний нэг юм за юу асуучих. Counter тоглоод одоо та хэр удаж байна? Нааг мэдгэн мэднэ. Мараа зараа мэдгэх баха. За би бол Counter тоглоод нэлээд удаж байгаа. Би чи 2007 оноос хойш болсон. Хоош хийжтэй миний 6 муушаа. Тэгээ угаасаа 1-ний 6 тоглодог байсан. Тэгээд CS 2-ыг болохоор нодлонгоос за баг энэ жилээс ч юм оны эхнээс л ихэд хальтмалхан тоглож байгаа. 1-ний 6 бол нэлээд сайн тоглодог байсан. Тоглож мэдж байгаа хүмүүс бол Extreme клан байсан. Тэрний Moon гээд байсан. Тэр нь би шүү. Moon ахвачтай. Одоо хэлээ. Хоол яг. Самано баяр үргээ. Баярлаа. Баярын мэд. За одоо eSports Awards ирсэн байгаа сэтгэлээ бид нартай хуваалцаач. Мэдээж өндөр байна. Тэгээд өөрийгөө бас өргөдөн ч хийж бодоогүй байсан. Тэгээд бас ирсэндээ баяртай байна. Өөрөө ер нь ямар нэг eSport-тай холбоотой тоглоом тоглодгоо Counter Strike юм уу, Dota ч юм уу? Хэлгүй яг бид нар ч одоо яг л нөгөө хужаа сиганаас эхлээд тоглосон жинхэнэ видео тоглоомны үеийнхэн тэгээд ер нь бол яг үндсэн гэх юм уу те? Яг бидний насаараа тоглосон спорт бол Dota 2. Тэгвэл одоо нэг Player of the Year лөө. Өөрсдөө байсан те. Очоо үлдээ. Game Awards байгаа штэ. Тэгээд тодорхой магадлалтай King гэж бодож байна. Counter Strike-аас байх болоо, Dota-гаас байх болоо. Яг одоо Dota уралдаанд орсон байгаа учраас Dota-гаас бол гарахгүй баг. Counter Strike бол хамгийн оргил үедээ байгаа. Тэгэхээр Counter-аас гарах магадлал илүү өндөр болоо. Би нөгөө PUBG Mobile Legends-ийг сайн мэдгүй учраас
магадгүй тэнд бас айгүй одоо тий ранк өндөртөө пиктэй явж байгаа тавирчин байж магадгүй уучлаарай. Тийм учраас Counter Strike-аас одоо манай Монголын нэг маань гарахад удаад За баярлалаа. За сайн байна уу? За сая мажорт яваад ирсэн. Баяр үргээ маш амжилттай сайн тоглоод ирсэн. За тэр одоо ингээд мажорт ороод бас Монголдо буцаад ингээд ирээд Mongolia e-sport award гэдэг ийм арга хэмжээ анхуд ингээд зохион байгуулсан. Юу анзаарлаа. Энэ нэг том заалахаар ингээд аавж асуудалтай ашиг байна. Одоо мань болонгууд гадны одоо Stream of the Year ч юм уу, Game of the Year-ний ивэнтүүд болд нь шүү дээ. Тэнгүүд яг ийм зураг авалтын ийм самбартай өрөөндөө ямарч бараг чимээгүй л байт юм байна. Энэ дээр сэтгэлээ хэлээ шүү дээ. За сэтгэл бол ер нь бол гоо дээд нэг Монголтойгоо бас ингээд яваад ирсэн болохоор ер нь бол энэ жилийн ер нь бол хөөжөлд л ашиг. нэлээд сайхан байгаа. Сайхан байна уу? Их маш үр өгөөжтэй гоё жил болсон шүү дээ. Танаа багийн өвч гэсэн. Тий. Би энэ жил бас өөрөө анх удаа мэж орсон байж байсан. Тэгээд цай Монголтойгоо тоглосон. Тэгээд ер нь бол энэ жил бол ер нь нэлээд гоё л байл. За контролизийн хувьд одоо ингээд саяхан Монголын баг нэгдсэн юм болохоор ингээд шинэхэн фэнүүд байгаа мэдээж. Тэнгүүд фэнүүдтэй хандаж хэлэх сэтгэлийн үг байна үү дээ. За тэгээд фэнүүдтэй за байгаа л гэхдээ ер нь байгаа фэнүүдэд явуулсан ингээд дэмжлэгт баярлаа. Одоо тэгээд цаашдаа улам илүү хичээнэ гэж. За ястаа Twitch-con өдр бас сул болдог бидтэй хэцүү бахай. Twitch-con ч бүр амар том авирнууд болдсон шүү дээ. Twitch-con дээр ч бас ер нь бол чимээ багтай л дээ. Тэгээд угаасаа ингээд стримерүүд тус нь бүүт гаргацсан. Яг ямар ч дуу байхгүй. Гэтэ хүмүүсийн шууган бол авир хэлээд. За баярлалаа. За оройг сайхан өнгөрүүлээрэй. За ингэнэ сая контролиз Монголын стендинг тоглогч болох контролизээс яриа авлаа. Тэнгүүтээ маш гоё юм байна. Маш сайхан байна. Яриа авсан хүний өвч гэсэн маш гоё байна. Тэнгүүд манай Монголцийнхан бас энэ чинь ирсэн байгаа үед дамжуулаад саруул маань Имзиньотойгоо уулзаж ярьсан би маш их хүсэж байна. Тэгээ Имзиньо энэ хоёр явж харагдах юм бол шууд андаж очиод би одоо урд нь очиод суудаг ч юм уу яадаг чи зогсоож жагаад саруулыг гэс дуутахаас Арай эрээг баг шиг байна. Гэтэ саятай плиц ол явж байна. тийм плиц явсан 910 явсан. Оо тийм үү. Би бол бензиныг одоо яг тэр үед нөгөө нэг би сая контролстой ярилцлага авч ирсэн учраас саруул маань бас очиж шууд зэрэг ярилцлага авч Би ч гэсэн хэмжээнд яг крашлтгаа. чадсангүй. Тэгээ өнөөрөө ер нь болъё дөө. Одоо ингээд хүмүүсийг let them enjoy. Өнөөрөө enjoy хийх. Тэгээд мэдээж Mongolia e-sport awards гэдэг ийм гоё юм болж байгаа. Дээр нь бас олон юм шалгаагаад бас төдийлөн байгаа бах. Одоо миний овсгоо өрөх юм бол бас зарим level би чингэн саруул хоёр байлаа. Саруул аль хэзээ явчиж намайг хамтлагийн халуун алга таштай өгтөн авнаа. Am I watching TI optic ceremony? халуун алга таш Андер Pop Orchestra-ийн хамтлаг. Ингээд хамтдаа Mongolia e-sport award анх удааштай найзуудаа өнгө удаан жилийн болгож жил болгоо хийдэг болтгой. Ингээд хамтдаа эхлүүлцгээе. Дуудгүй уулзцай. Хатаа шүү. Ийхүү Mongolia e-sport awards 2025. Ямар стримерүүд нэвтрсэнийг хамтдаа дэлгэцэндийг харцгаая. Эвд болж байгаа гоё лээ. Тэ анх удаа тэн гоё. Энэ бол гоё юм байна оо. This good. Ийхүү 2025 оны шилдэг стримээр хэлүүлээд тодорхойлцгаая. Энэ хүн бол тийм ээ. 3 үсэгтэй MIO боёо яа. Энэ өмнөх жил надад байгаа 2024 оных тэгээд ихрүүлжтэй ямар тааж энэ үртэл дэмжлэгт баярлаа гэх юм байна тийм. Дахиад илүү хичээнэ. Тийм. Илүү их юм эзүүлэх гэж үзнэ хичээнэ. Баярлаа. зэвэнэ. За санаанда. За одоо яа. Сая бол яг юу хариулсныг нь сонсоогүй л дээ. Тэгэл чухал юм яриад авчих юм дээ. Гэтэ угаасаа ингээл ямар сэтгэл нэ тэрэ бүр ингээл баахан албан юм асууж байгаа зүгээр яг мандал хэлчих. Амир. Би уг нь ботсон юм. За Би авчвал юу гэнэ гэд. Тэгээд бодож гараа гацдаг. чи ярих үгүй юу бодсон.
Өө ботсон. За. Амартай ч их нэртэй баярлална, тийм ээ? Уус хамгийн их дэмжсэн манай ихнэр байгаа. Тэгээд бас үзэгч нартай маш их баярлална. Энэ ч 80% нь үзэгч нарын саналахгүй. Маш их баярлаа. Гуранчлаараа багцсан уу? Бадж байгаа юм биш үү? Харин Баачлаа. энэ яагаад юм? Баачлаа. 2025 оны шилдэг кастер хэн болсныг тодорхойлж өгөх хэмээн Premier Sports Network телевизийн дотоод контент хариуцсан захирал Төмрөө таныг таньснаа хүрч байна. Mongolian Esport Awards. Оны шилдэг Talent of the Year шагналын эзэн CS Mobile Legends ах те. Summer Wise хоёрын би огт мэдэхгүй байгааг бодвол нэг нь PUBG нэг нь ML ах тийм үү. Myoгийн нэр ямар утгатай? Номё гэдгийн уртлын ноог нь хасцсан байхгүй юу? No Myo биш, Yes Myo байхгүй юу? За сайн байцгаана бүгдийн миний өдрийн мэндийг хүргэе. 2 жилдээ Talent of the Year гэдэг шагналыг авч байгаадаа бол маш их баяртай байна. Харамсалтай би энэ нөгөө яг шагнал хартвал арга хэмжээндээр байж чадсангүй. Яагаад тэгэхээр Хятад улсын Шанхай Extreme Slam 2025 гэдэг зам болж байгаа энэ жилийн өдрийн бол 10 жилийнх нь ойн баяр болж байгаа учраас ийшээ ажиллаар хүрээд ирсэн байгаа даа. За тэгээд та бүхэн маань сайхан баярцаагаараа 2026 онд илүү их амжилт бүтээлээ хэдүүлээ хүртцгаая. Mongolian Video Gaming Association-ийн хамт ESN зохион байгуулсан eSports Awards 2025 арга хэмжээнд сэтгэл дүүрэн оролцсон байгаа. eSport Awards дээр нийт 11 шагнал гартуулсан. Зарим шагналын эзэд маань хүнддэг шалтгаантай байсны улмаас өөртөө төлөөлөх хүмүүсээ явуулсан байгаа харагдчихжээ. Бас бичлэг хийж явуулаад мэд дэвшүүлээд бидэнтэй баяраа хуваалцсан нь их хөөрхөн сэтгэлдээ санагдчихсан. Монголын eSports салбарт мөр зэрэгцэн яваа контент бүтээгчид болон тамирчидтай нэг үчиг баяр дүүрэн өнгөрүүлсэн. За саруулынхын хувьд бол анх удаа сошиалоор л харж исэн хүндэлж дэмждэг хүмүүсээ хараад зүгээр шок. Маш их тогтолсон. Бас ярилцлага хийгээд үзэгчдийнхээ мэдхийг хүсч байж магадгүй гэсэн асуултуудыг Чингүн бит хоёр асуухыг хичээсэн байгаа шүү. Бас мэрэгжлийн тоглогчдын хувьд яриа авъя гэхээр их интроверт хүмүүс байдаг юм шиг надад санагдсан. Бас аваар завсны дараа ярилцахад тийм сэтгэл хөдлөл үзүүлэхгүй байгаа нь тэнцэн дээр сэтгэл зүгээ өөрсдөө маш сайн удирдах чаддгийхан болов уу гэж өөрөө ирэхгүй бодогдсон. Alpha Gaming-ийн топ дээр яриа хийж чадсан. Бас маш гоё ярилцлага. This guy is goat of PUBG Mobile, right? He's the goat. Болсон боловч техникийн асуудлаас үүдээд авсан яриа маань дундаасаа тасалдсан байсан. Үүнд та бүхнээсээ хүлцэл өчьё. Үнэхээр уучлаарай. За ингээд влог өргөжлүүлээд хүлээ авч үзцгээе. Хамтаагаарай. Юу яа? За Зиркенберг гэж хүн болоод миний хувьд. За яач бид одоо юу гэмэ? Шинэ жилийн үдшийг өвлийн өгөөгөөр төсөөлөхгүй гэдэг шиг те. eSport Awards-ыг Зиркенбергээр төсөөлөх ярахгүй маа. Ирэх юм уу Зиркенбергийн сэтгэлийг сонсъё. Яа тэр мөхс би сүрдэж байгаа дээс. За баярлалаа. Ямар ч сэтгэл бол өндөр байна. Одоо чинь надад CS-ийн хамт олон бас гоё юм гэж хэлмээр. eSport нь аваад зохион байгуулж байгаа. Энэ зөвсөн бас нийт одоо бүгд бас салбар бас амжилттай явуулсан бас ирсэн байгаа гэж байна. Бүгд нь eSport аваад яваад мэд хүрдээ тэ. Баярлалаа. Дахин нэг аваад ташээ. Зиркенберг. Вау. За манай топинг одоо Монгол улсынхаа тогийг одоо содол дээр тавьсан тэр бүч бол хамгийн хайлайт байж болох хаа гэж бодож байна. Тэгэхээр таны өнөөдрийн сэтгэлийг сонсъё. сайн байцгаана уу? Энэ бүлцэрсэн тавтандээ өнөөдрийн мэдээ хүргэе. Яг нэг тавх хүсэн. Өдрийн талбай юмыг өгчөөс өнгөрсөн гэж байна. Баярлалаа. Танай багийн бас 2026 онд зорж буй зорилтын талаар бас бид бүхэн жоохон ч гэсэн мэдээлэл өгвөл. За манай багийн хувьд энэ жил 2 ч цамыг аваад алдлаа. Тэгээд зүгээр бид нар хайр чөлөөтэй асуувал хараач үлээ одоо тэгээд цомнуудаа наад гэсэн зорилготой. Баярлалаа. Дахин нэг алга ташээ. Асуух юм байна. PUBG Mobile яг Монголд өгөхөд байна уу эсвэл олон улсад өгөхөд нь үү? Тэгээд бас PUBG Mobile-ийн одоо энэ тамирчид одоо юу гэдэг PUBG Mobile өгчүүл яг яах вэ? Өөр утасны тоглоом руу орох хэрэгтэй юу? CS дарагдаад байгаа болохоос Монголд өгөхөд байна гэж бодсон шүү дээ.
Яат юм бол одоо чинь Counter тоглож исэн одоо те CS-ийн Go-гийн тамирчид нэг хэсэг одоо Valorant руу ордог ч юм уу. Тэгвэл өөр тоглоом руу ороод те буцаа CS2 руу ордог ч юм уу. Өөр нэг FPS руу ингээд хувирчдээ штэ. Тэгээ одоо Fortnite дэлхийн нийтэд ингээд амар томорж байгаа. Fortnite-ийн Pro ч бол ингээд бүгдээрээ юу гэдэг Overwatch руу, Marvel Rivals руу одоо удахгүй ер нь бол Deadlock руу ороод ч юм ингээд вебсайт явуулж байгаа штэ. PUBG Mobile-ийн тамирчид одоо яах юм бол Stand-up 2 руу орох үзээ. Stand-up тийм монд юу ам уу? ML гингүүд ML ч шал ондоо л доо. MOBA тоглоом чинь ондоохгүй юу? PUBG Mobile бол e-sport ондоо үзэлтээр CS Dota-гийн араас ордог л дэлхийд. That's huge. Яг өөр нэг тоглоом улсын тоглоом гарч ирэх л ах л та. Alpha Gaming Top. Маш баярлалаа. Би Blitz-ээс нэг яриа авснаас хойш Blitz бас анх удаа би чамаас яриа авсан хүн болж исэн байлээ. Бүр дэлхийн анхны хүн гэж байгаа шүү. Түүнээс хойш баян яриа өгдөг болсон харагдаад байлээ. За тэгэхээр өнөөдөр бас их сайхан хоёулаа ярилцъя. За өнөөдрийнхөө бас сэтгэлийг боцооч. Юу ийм гоё зөвхөн энэ бодог бас энэ жаахан хийсэнс тэгээд ингэж ийм бодог гэж байна. Тийм багсанаас ийм гоё юм шиг надад бидний дэмжих дараагийн дэмжих статус талаар гэдэг энэ зорж ирлээ. Маш баярлалаа. Манай батхан болсон бас инфо аварс нэг шиг шагнал авах болтгой гэж хэлээ. Баярлалаа нэг finger bump хийж бро. Баярлалаа. Синзуа. Баярги. Highlight of the year. Синзуа. Баяр бамфлчин гусхоя. Баяр хэцүү юм доо ки. Синзуа сэтгэлийг хамтдаа сонсцгоё. Тэг жаахан явах болшоо. Баярлалаа. Баярлалаа. Саада тоглолт шүү дээ. Цаа бол мэдээж бүр ингээд амар ерөнхий юм ярьсан байх. Одоо зүгээр нэг юм тийм ерөнхий юм ярихгүй зүгээр чөлөөтэйгээр одоо яг тэр тайзан дээр гарч суугаад тэр клач одоо тэр эйс шүү дээ. Мажорын одоо Vitality-тэй тоглосон эйсийг хийх яг тэр мэдрэмж дараа нь ямар байсан бэ? Ер нь амар гоё байсан л дөө. Тэгээд яг тэр үед энийх бодоогүй зүгээр л эстэй. Байдаг юм байсан. Тийм. Хийх юм хийх гэлтэй. Одоо нэг ингэдэж штэ тоглогч чинь би одоо ингээд тоглож могож байгаа бол нэгээс хоёр үлж мөхөр ингээд салган явагддээ штэ. Тэр яг ингээд бүр ингээд эйс хийгээд дуусны дараа ер нь 910-т маань 90 байд юм болоо. Их тийм мэдрэмж. Загвар байхгүй дээ. Ер нь тиймдээ бэлдээд орчдөг болохоор ер нь айгуу дээ. Тиймдээ тэгтээ зүгээр нэг хувийн тамирчны сэтгэл зүйн талаар бэлддэг үү те? Тийм. Хувь талаар бэлдэндээ тэгээд ер нь тэрэндээ тэгээд за тэгээд highlight of the year авсан 910-та баяр хүргэе. Цаашдын ажил амьдралд нь одоо өндрөөс үдээр амжилт хүсье. Баярлалаа. За. Би бүгдийн дараагийн awards бол IGL of the year. Mongolian Esport Awards. IGL of the year. Sport Awards. Мобайлын зураг авалтууд нээр креатив юм бэ те. Уул нь ESL-ийн Blitz-ийн зураг одоо ESL-ийн зураг мөргнүүд ч арай сүртэй байгаадсэн шүү дээ. Тэр зурагнууд мөргнүүд нь байхгүй бах та. That's crazy. Яагаад вэ? Энэ анимны шитөө boys. Манайх нь мэдхгүй яг аль хоёрын юм багтах шүү те. Мань арай жоохон бөөмөртэй тах шүү те. IGL of the year 2025. Blitz. Нөгөө өмнөний аварт орж байгаа болохоор хамаг байдаг ганцаараа онцлаад тоглоом байгаад хүрч ирлээ. Энэ викийг авах хүмүүсэн дээр үлээ тоочлооч тээ. Тэгээ шагнал авч магадгүй дэдүү бэлдсэн байсан чи яг тоосонжоос мартчихсан юм байна. Гарч ирээ тоглоно гэж ярина гэж бүр өрөөд юм байна. Энэ шагналыг авах гэр бүл найз нөхөр Монголын арай болон баярлалаа. Тэгээд дараа жилд монголчуудаа Улаанбаатар хотын төв байда дахин хонолохыг хичээнэ. Баярлалаа.
За хэрэг алуудашин IGLT Персүрэнгийн гардмагна please. За сайн байцгааны эрхэм мөндөд үзэгчдээ өнөөдөр бид нэр Mongolia e-sport awards дээр Азийн шилдэг IGL мөн дэлхийн топ CS2 тоглоомны топ IGL-үүдийн нэг Blitz сая HLTV Awards дээр Blitz 2-оор л 3-оор л Марахас 2-оор санагдаад тах юм. 3-аар 2-оор юм байсан. Нэгээр бол Apex тодорхой байх. 2-оор Fallen Өөрия оны төгсөлөөр мундаг шаацсан болохоор юу уцаад байгаа нэ Марачин коуч. Окей дод. Энэ хүчлийн та бүхэн дөрөвд туссан Keydrop байлаа. Keydrop төр өнгөө харьцаа 24 цаг тутам нээж болно. CDS код ажлууд 70,000 гифт таныг хүлээж байна. Тэгээд CDS код ашиглаад 20% бонус 50 цент бэлгийн даваарай. Унаас скинээ өөрсдөө мэдээж сайжруулаад авах бодож байгаа шүү. Та бүхэн амжилт хүсье. Баярлалаа. Ярилцлага хийх гэж байна. За тэгээд Blitz-ээсээ би олон сайн энэ асуух гээд мангар олон асуултууд толгойд Юу штэ Марах чинь entry of the year болсон штэ. эргэлжсэн тэгсэн мартчихлаа. Чөлөөтэй нээс Тийм. Тэгээ ерөнхий айгу чөлөөтэй асууж байгаа. Тэгээд юу тийм. CS2-ыг одоо мэрэгжлийн төвшөнд тоглож явах зур дээрээс нь одоо in-game leader Марах чинь streamer of the year болсон штэ. Буюу IGL-ийг тоглолтын донд хийгээ явж байгаа. Тэнгүүт манай Blitz-ийн маань firepower маш өндөр, rifle одоо тэр нөгөө буудалт маш сайн. Яаж ингэж тоглолтыг удирдангаа өөрөө хажуугаар нь тийм өндөр перформанстай тоглож чаддаг бай. Юусе бодож байгаа юм. Гэтэ зүгээр л надтай харьцуулагдж байгаа хүмүүс нь хөгшин байдаг юм болоо. Би ч одоо ажил дундаар нэлийн залуудаа орох болохоор тийм байдаг бах та. Тийм болохоор reaction илүү гэж явж байна тий. Одоо хөгшүүнээс арай илүү хурдан гар хөдлөөд байна. За тэгвэл бас юу вэ? In-game leader хийхийн давуу тал болон сул тал гэж байдаг уу? Яг гоо давуу тал нь бол ер нь бол жоохон хошин маягаар хариулахад ер нь бол хейтлүүлэх нь баг. Сугарлаа гэхэд наача хайж штэ гэх тээ. Давуу тал нь болохоор тийм давуу тал болохоор тийм султ нь болохоор одоо хэдийг тоглондоо фокус чадахгүй. Бас тиймэрхүү болохоор урд хүнээ одоо унгаж чадахгүй болохоор заримдаа тэрнээсээ дийлдээ. Тэр нь жоохон асуудалтай. Одоо нөгөө нэг багасаа л шатар тоглосон шатрын бас fight master залтай шүү дээ. Тэгэхээр IGL хийгээд бас энэ шатар тоглодог скил нь мэдээж нөлөөтэй байдаг бах тий. Тэр талаар яриад. Хүмүүс бүхэн л ингэж яриад байна. Гэтэ би яг мэдэхгүй л дээ. Би цаагаараа тийм байдаг байж бас магадгүй байхаас. Яг шатар шууд нөлөөлөхгүй ч гэсэн юу л хал та. Ингээд шатар тоглонгууд эсрэг хүнийхээ одоо нүүдлийг тааруулж юу гэдэг шийдвэрээ гаргаж байгаа штэ. Тэр тийм юм ингээд автоматар ингэж зөвөр шууд тэр үйлдэл нь болдог болчихдог баг. Зөвөр unconsciously яг тэгэл яг ингээд айл нүүдэл хийхэд би ийм нүүдлийн, айл ийм нүүдэл хийвэл би ийм нүүдлийн гэд бид нар одоо ингээд бодох юм болоо те. Хүч хөдөлмөр гаргаж ингэж бодно штэ. Багасаа ингээд шатар тоглоод эхэлчихгүй тэр үйлдэл дээр ингээд ямар ч effort гаргахгүйгээр автоматар ингээд гэлж бичиж байгаа. Тэгээ бас нөгөө Blitz тэрнээсээ угаасаа дуртай төрөл нь олонгууд нөгөө цагтаа уралдаж шийдвэр гаргадаг шатар болохоор яг нэг раундны 2 минутын хугацаанд шийдвэрүүдээ хурдан гаргахад бол нөлөөтэй баг. Бас тийм байсан. Магадгүй баг. Зүгээр магадгүй. Тийм сая нөгөө Donk нөгөө chess player IGL гэдэг нь шүү дээ тий. За яриа өгсөн маш их баярлалаа. За баярлалаа. За Blitz-ээс ярилцлага авлаа. Тэгээд Blitz манай саруултай хамаатан байсан байлээ. Сая л энэ хоёр ингээд таарж байгаа байхгүй юу? Айгу удаж байна. Гэтэ багт нь л яг харж байсан юм байна. Тэгээд айгу том болсон зурагтаар айгу сүүлийн үеүүдэд айгу яг ээжийнх нь загнах шалтгаан байсан бах те. Та нар энэ хамаатны хүүхдийг хар. Чи өөрийгөө харсан. Тэгээд яг боддоор битгаарч амар олон жилийн дараа яг та нар ээжийн найзын хүүхдэд шиг нүрээ харж уулзж байна. Тэгээд ах дүүнэрийн хүүхдүүд болж таарсан. Mobile e-sport team of the year. Шилдэг багаар Alpha Gaming. Mongolia e-sport awards final quality. Mobile Global Championship тэмцээний 3 дугаар эзэн болсон. Юуны төрөнд энэ юм блэ? I know this guy. Би яаж мэдээд байна? Би өмнө нь юунаас харсан юм бах та. Өмнө бас өөр юм эвентээр харж ирсэн юм бах та. Яаж мэдээд байна? Би бүр юм ярьж уулзаж санагдах юм. IT Zeus e-sport-оо. Тэгэл би харсараа таньдаг санагдаад байгаа юм бах та. Championship тэмцээний 3 дугаар эзэн болсон. Юуны төрөнд ийм гайхалтай үчиг зохион байгуулж байгаа BSL-ийн хамт олондоо үнэхээр их баярлалаа бүгдээ халуун хүмүүстээ баярлалаа хэмээн. Вау. Энэхүү одоо хүндтэй шагналыг одоо намайг бас зарлаасай хэмээн.
Home tour-ыг үзсэн. Maybe тийм бах те. Одоо хэлсэн. Баярлалаа. Тэгэхээр хүнд тэгэл байлаа. За тэгээд эцэстэн хэлэхэд шууд амжаараа яач. Өнөр хүрэлцэн ирсэн болон хошууны ард түмэн та бүхний тулд PCE Esports Team of the Year хэмээх шагналыг The Mongols Баярлалаа. Mongolian Esports Awards Hoyron PCE Esports Team of the Year The Mongols Mongols-ийн мөрчөө гасмана буюу please. Тэгээд өнөөдрийн энэ award-ийн бас нэгэн онцлог шагнал бол манай ESN-ийн зүгээс MVP by ESN гэсэн шагналыг гардуулж байгаа. За тэгээд MVP by ESN шагналын эзнэр 910. Баярлалаа. Mongolian Esports Awards Hoyron. Баярлалаа. Баярлалаа. Бүгд баярлалаа. MVP by ESN. Ток. MVP by ESN. За одоо энэ сайхан бие судлаад жинхнээсээ гоё after party мэн гэж байна. За тэнд 910 маань малгайгаа өмссөн байна. After party хийсний дахиад гэж байгаа шүү дээ. Би энэ ахыг бас танд юм байна. Би надад яаж солилцчихсэн бол. За ингээд after party амстай эхлүүлчихье. За ингэсэн одоо ингээд Mongolian Esports Awards 2027 ингээд албан ёсоор өндөрлж level up. Тий, тих. Юу вэ? Level up тий, тих. За ингээд level up мессеж channel-ийн маань за манай юмч өндөрлөд байгаа юм биш л дээ зүгээр манай бид хоёрын блогийн нүрээ дуусчих шиг байна. Одоо сая дотор 910 маань албан ёсоор малгайгаа өмснөөр after party дуусгах бэлэн боллоо. Тий, after party эхлэхэд бэлэн боллоо. Тэгээд миний хувьд хэм бол сэтгэл маш өндөр байна. Яг анх удаага ингэж миний хувьд анх удаач биш. Энд чинь яг ингээд Монголд анх удаа ESN-ээс зохион байгуулж байгаа e-спортод сонирхолтой бүх юм гоё залуучууд амжилттай яваа, салбартын амжилттай яваа залуучуудад зориулаад юм гоё улаан хевсний ёслол гэх юм уу да хэлж болох үс юм маш гоё үйл ажиллагааг зохион байгуулж дууслаа. Миний хувьд бол айгүй гоё сэтгэл өндөр байна. Тэгээд ингээ гоё тэгээд мэдээч ингээд хардаг те биширдэг юм мундаг залуучуудтай нэг нь одоо мөр зэрэгцээд гоё ширээн дээр суугаад маш гоё үйл ажиллагааг ингээд ирээд ингээд дуусгаад сэтгэл дүүрэн дуусгаж байгаадаа маш их баяртай байна. Бас ингээд маш их дэмждэг, крашлдаг те юм хүмүүсээс бас ярилцлага авсан. Миний хувьд маш уулзсан те ярилцлага авсан. Миний хувьд бол маш гоё сэтгэл өндөр байна. окей. За одоо after party эхлэх гэж байна. After party дээр юу хийж байна? Дуусчих штэ, хэлээд штэ. Өнөөдрийн хувьд бол маш үр өгөөжтэй, сайхан байлаа. Тэгээд өнөөдөр ийм үйл явдал болж байгаа шүү гэдгийг влогоор нь хүргэсэн Level Up channel байлаа. Дээрээс нь Mongolian Esports Awards 2025-ыг зохион байгуулсан ESN байгууллага байгаа. Бүгдэнд нь баярлалаа гэж хэлье. Та бүгд маань одоо энэ оруулж байгаа effort те одоо энэ нөгөө нэг юу гэх юм бэ? Монголоор Монголын мартцсан уу? Одоо энэ чи юу гэх юм бэ? За тийм дэмжлэг амжилтуудын эхлэл байж болох юм шиг. Окей. Ноцсон юм шил болчлаа шүү дээ.